За би нэг зүйлийг тодруулъя гэж бодсон юм аа. Гэр бүлийн тухай хууль нэмэгдүүлэлт оруулах тухай хуулийн төслийг санаачилж өргөн бариад улсын хурлын чуулганаар хилцүүлэхээр бид ер нь бас жоохон бэлтгэл хийжсэн. Гэхдээ Монгол Улсын Засгийн газраас гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг оруулж ирнэ гэж бас ер нь 2 жил бэлдсэн. Хууль зүйн яам дээр одоо дэд сайд дуудлыг байхад ажлын хэсэг ахалж ирсэн. Ер нь бол гэр бүлийн тухай хууль нь иргэний болон эрүүгийн хуулийн олон одоо харилцааг зохицуулах, тэг өмчлөл эрхтэй холбоотой хүүхдийн үрчлийн асуудалтай холбоотой, хүүхдийн эрхтэй холбоотой, хүүхдийн өмчлөх хэрэгтэй холбоотой олон асуудлуудыг энэ хуулиар зохицуулах учраас энэ хуулийг бол би хууль зүйн яамны ажлын хэсэг одоо өргөн барьж оруулж ирээд одоо энэ буцааж байгаа бидний татуулж байгаа энэ хуулийг тэнд давхар ярилцаад сандыг оруулж ирж болох юм байна гэж яг ойлгож байгаа. Гэхдээ уг нь бол их хурл гишүүдийн өргөн барьсан байгаа энэ хуулийг цааш нь үргэлжлүүлээд бол хилцчих ёстой байсан юм аа. Тэр тусмаа гэр бүлийн тухай хууль бол өнөөдөр Монгол улсын нийгэмд гэр бүлийн үндсүүл алдагдж байгаа, гэр бүлийн одоо хүүхдийн эрх ашиг хохирж байгаа, хүүхдийн өмчлөлийн асуудал шийдэгдэж чадахгүй байгаагаас үүдэлтэйгээр өргөт толгойсон эмэгтэйчүүд бол эдийн засгийн хувьд бол нэлээд хараат байдалтай, хүүхдийн эдийн засгийн эрх мэдэл өмчлөлийн асуудал нь шийдэгдэхгүй байгаа гэсэн ийм их гомдлууд байдаг учраас үүнийг зохицуулах зорилготойгоор энэ хуулийн төслийг санаачилж өргөн барьсан юм аа. Өөрөөр хэлбэл хүүхдийн өмчлөх эрхийг гэр бүлийн тухай хуулиар бол зохицуулж өгье. Энэ бол өнөөдөр нийгэмд одоо тулгамдсан, хүлээгдэж байгаа маш чухал асуудал. Гэр бүлийн задрал яагаад хүчтэй явж байгаагийн гол учир шалтгаан яг энэ хуультай холбоотой байна гэж бид нар үзэж байгаа. Өөрөөр хэлбэл аавд гэр бүлийн өмчийг үр хүүхдтэй үлдээх юм хууль эрхцэн очин зохицуулт байхгүй, дундын өмчлөл дүүссэн зөвхөн орон байр, машин, тэрэг гээд гараж нэг ийм юмнуудаа бол үлдээж өгөөд яг том үйлдвэрээ гэрийн эзэн аваад явждаг учраас тэр хүүхдийн эрх ашигт болоод өмч нь үлдэхгүй байна гэдэг ийм одоо сандлаар энэ хуулийг бол боловсруулсан. За хамгийн гол нь бол бид нар хүүхэд төрсөн цагаасаа эхлээд өмчийн эзэн байх ёстой гэдэг ийм одоо хуулийг бол гол нь хуульчилж өг шаардлагатай гэж энэ хуулийн төслийг бол санаачилж өргөн барьсан юм аа. Тэгээ харамсалтай нь энийг ингээд хууль зүйн байнгын орон дээр дараагийн шатны хэлцүүлэг рүү буцаая гэдээ ингээд татж байгаа юм байна. Тэгээ яг дараагийн одоо засгийн газраас оруулж ирж ажиллах ажлын хэсгээр энэ асуудлыг ярих нь зөв байх гэж бож байгаа. За хоёрдугаарт энэ хуулийг бол хууль зүйн яам болон хууль зүйн байнгын орон энэ асуудлыг бол авч хилцэх нь зүйтэй. Эрүүгийн болон иргэний хуулийг бол нийгэм болон боловсрол цахим тухайн байнгын орон дээр ярих нь бол арай зохимжгүй. Ер нь бол энэ харилцааг зохицуулах олон асуудлууд нь бас яригдах учраас ийм одоо саналтай байгаа. Тийм учраас энэ асуудлуудыг яг харьяа холбогдох яам эсвэл байнгын хороо нь яг энэ асуултанд хариулж өгөөч. Энэ хуулийг аль яам дээр боловсруулад аль байнгын орон дээр хилцгээр их хурл дээр одоо ярих гэсэн бодолтой байгаавэ гэдэг гол асуултыг асууж байна. За хууль зүйн байнгын орон сайн хариулах уу? Төвдөнд орж байхгүй. Хууль зүйн сайд бас алга байна. Илтгэгч нь хариулъя. Бацагт. Байнгын орон дээр гэр бүлийн хуулийг буцаахдаа засгийн газраас бэлдэж байгаа гэр бүлийн хуулийн дотроо хоёр орлог гишүүний сандыг тусгаад ороод ирэх юм байгаа биз дээ гэдэг асуулт асууж байна. Тэгэл яам голчилж боловсруулж байгаа. Тэгээд тэрэн дотор нэг нь буцаж байгаа бол засгийн газрын өргөн барих хуулийн дотор сая ярьсан хүүхдийн өмчлөх хэрэгтэй холбоотой зүйлүүдийг оруулмаар байна гэж байна. За ойлголоо, анхаарч ажиллая гэж хэлээ. Өөр над хариулах юм.